Монцам агентлаг мэдээлж байна. Монголын хүүхдийн урлан бүтээгдэхүүн бүгд найрамдах Солонгос улсын элчин сайдын яамтай хамтран 5 дахь жилдээ Монгол Солонгосын нөхөрлөл, уран зэрэг, гар урлалын үзэсгэлэнгийн шагналыг гаргах ёслын ажиллагааг Монголын хүүхдийн урлан бүтээгдэхүүн орд үзэсгэлэнгийн танхимд зохион байгууллаа. Ёслын ажиллагаанд бүгд найрамдах Солонгос улсаас Монгол улсад суугаа элчин сайдын үүргийг түр хамаарахч Жон Гван шиг Монголын хүүхдийн урлан бүтээгдэхүүн захирал Уран Билэг нар оролцсон юм. За энэ жил бол нэгдүгээрт хүүхдийн тоо маань одоо маш их болсон байгаа. Бас энэ уран бүтээлээр одоо манай үзэсгэлэнд оролцож байгаа хүүхдийн тоо маань өнгөрсөн жил 600 хүүхдээс юм бол энэ жил 920 хүүхдээ оролцож байгаа. Мөн одоо хөдөө орон нутгийн хүүхдүүд маань нэлээд идэвхтэйсэн оролцлоо. Нийт одоо 10 аймагаас бүр одоо манай Алсын Захуу аймаг, Ус аймагаас хүртэл ингээ хүүхдүүд маань оролцсонд одоо энэ жилийн их онцлог байна. Дээрэс нь бас бид нар өмнөх жилүүдэд бол дүрслэх урлаг, гар урлалын чиглэлээр өнө үзэсгэлэнгээ зохион байгуулдаг гэсэн бол энэ жилээс техник технологи гэсэн бас нэг шин одоо чиглэлийг оруулж ирж ингэж үзэсгэлэн маань илүү их ариун сайхан баялаг боллоо. За манайх бол ер нь бол бас олон улсын яг үйл ажиллагаагаа идэвхжүүлж өрнүүлэх ажлыг бол сүүлийн 3 жил бол итгэвчтэй хийлээ. За хүүхдүүд маань ч гэсэн олон улсын үзэсгэлэн урлагуудад маш амжилттай оролцож байна. Тэгээ манай одоо бас гол юм нь гэхээр жилээс жилд энэ Монголын хүүхдийн урлан бүтээгдэхүүн суралцах хүүхдүүдийн тоо маань нэмэгдэж байгаа нь маш одоо цаашаалтай. Өнөөдөр Монголын хүүхдийн урлан бүтээгдэхүүн бол одоо Монгол улсдаа цорын ганц үн төлбөргүй хүүхдүүдийг сургадаг байгууллага. Дээрэс нь одоо цорын ганц хүүхдүүдийг хөдөлмөрт сургаж байгаа ийм байгууллага байгаа учраас одоо жилийн жилд хүүхдийн тоо маань нэмэгдэж, жилийн жилд бас уран бүтээлч авьяаслаг хүүхдүүд маань нэмэгдэж байгаа туйл их баяртай. Энэ удаагийн үзэсгэлэнд ирсэн 920 хүүхдийн бүтээлийг ахлах, дунд бага насны ангиллаар уран зураг, гар урлал гэсэн хоёр төрлөөр шалгаруулж, гран-при шагналыг 1 хүүхдэд, тэргүүн байр 6 хүүхэд, дэд байрыг 6 хүүхэд, 3 дугаар байрыг 6 хүүхэд, мөн шилдэг 1 багшийг өргөмжлөл мөнгөн шагнал Монголын хүүхдийн урлан бүтээгдэхүүн бүгд найрамдах Солонгос улсын элчин сайдын гарын бэлгэр урамшуулан шагналаа. Энэ удаагийн хүүхдийн уран зураг, гар урлалын уралдаан үзэсгэлэнд нийслэлийн ерөнхий боловсролын сургуулиуд болон Монголын хүүхдийн урлан бүтээгдэхүүн дугуйлангийн хүүхдүүдээс гадна хөдөө орон нутгийн хүүхдүүд идэвхтэй оролцсон байна. Сэтгэл маш өндөр байна. Анх удаагаа ингээд ахтамл сураад тэгээд үүгээрээ тэргуун байр эзлээд хүмүүс одоо энэ нийгмийн өндөрөр үнэлсэн маш их баяртай. Хоёр улсыг маань илэрхийлж чадах одоо гол бэлэг тэмдэг болох зүйлийг айгүй илэрхийлэхийг айгүй гаргаж өгөхийг хичээсэн. Тэгээд бүтээлэг хийж явах явцдаа ингээд яг одоо тэр бэлэгдэл нь ийм утгатай шүү гэдэг утгаараа тэрийгэ бодож ойсон болохоор айгүй сайхан санагддаг байсан. Хоёр бүтээлээр оролцсон. Эсхи гар урлал болон гар зургийн бүтээлээр оролцсон. Тэгээ гар зургийн бүтээл маань 20 дугаар орон чиглэсэн байгаа. Бүтээл маань утга санаа Солонгос Монгол хоёр хүүхдийн ив найрамдал. Тэгээд Солонгос Монгол хоёр хүүхдийн хоёр улсын иргэдийг бүгдлэр нь төлөөлүүлсэн байгаа. Тэгтэл маш өндөр байгаа. Тэгээ хоёр бүтээлээр оролцсон нэг бүтээл маань шалгарсан. Гур маш сэтгэл өндөр байгаа. Энэхүү үзэсгэлэн нь бүгд найрамдах Солонгос улсын их түүх, соёл, иргэншил, өв уламжлал, найрамдал нөхөрлөлийг Монгол хүүхэд багчуудад танин мэдүүлэх, тэдний бүтээлч сэтгэлгээ, ур чадвар, оюуны бүтээлийг дэмжих замаар хоёр орны хамтын ажиллагааг гүнзгийрүүлэн хөгжүүлэх зорилготой юм.